Сайн уу, ээжээ, энэ бичлэг очих өдрийн мэндийг хүргэе. Өдий зэрэгтээ намайг өсгөн хүмүүжүүлсэн тандаа маш их баярлалаа. Та минь миний амьдралын хамгийн том алтан наранги юм шүү. Тандаа би бүр маш их хайртай шүү. Үнсье. Хайртай шүү, аав ээжээ. Өрөө хэн ирэхийг мэдэхгүй ч гэсэн бүгдэнд нь хайртай шүү. 17 жил намайг хайрлаж өсгсөнд баярлалаа. Би гэртээ байна. Сайн уу ээж, энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд намайг өдийгөөс төдий өрөлсөж хүмүүжүүлсэнд үнэхээр их баярлалаа. Тэгээд яг ээжийн үеэр яг хэцүү үед намайг ойлгож яг дэргэд байдагт үнэхээр их баярлалаа. Тэгээд яг охин нь энэ ачинд хэзээ ч мартахгүйгээр хариулахыг хичээнэ. Тэгээд хайртай шүү. За, юуны өмнө намайг хүмүүжүүлсэн ээж аавдаа баярлалаа. Тэгээд өдий хүртэл амжилттай байгаа минь та бүхний минь ач шүү. Баярлалаа. Hi mommy, танд энэ бичлэг очих өдрийн мэндийг хүргэе. Та минь миний гэрэл гэгээ, миний бахархал, миний бүх зүйл шүү. Тандаа охин нь хязгааргүй их хайртай. Тэгээд ээж байхад бүх юм байдаг гэдэг шиг та миний хажууд байхад бүх зүйл байдаг шүү. Тэгээд та өлсдөггүй, ядардаггүй, цангадаггүй. Яг л Wonder Woman шиг айгүй хүчирхэг эмэгтэй шүү, ээжээ. Тэгээд охин нь таныгаа уурлуулж гомдоож байсан бол үнэхээр их уучлаарай. Тандаа хязгааргүй их хайртай шүү. Үнсье. Та ёстой хөөрхөн ээж шүү. Өдий зэрэгт нь хүн болгож хүмүүжүүлж өсгөсөн аав ээждээ баярлалаа. Зөндөө хайртай шүү. Аав ээж хоёртоо зөндөө их хайртай шүү. Тэгээд та хоёрт зөндөө их баярлалаа. Өнөөдрийг хүртэл хийсэн бүх зүйлд нь хайртай шүү. Ээж аавдаа хайртай шүү. Баярлалаа. Ээж аавдаа баярлалаа. Хайртай шүү. お母さんありがとう。いつもご苦労様。これからも元気でいてください。Mom, love you. Сайн уу, ээжээ, охин нь үргэлж тусалж дэмждэгт баярлалаа. Ирээдүйд ч гэсэн тусалж дэмжээрэй. Харин охин нь ачийн илүү ихээр ирээдүйд хариулах болно. Зөндөө их хайртай шүү. Bye bye. Сайн уу, ээжээ. Хүүгээ 18 жил өсгөж хүмүүжсэнд баярлаж байна шүү. Одоо хичээлээ харилцана. Хайртай шүү. I love you, Mom and Dad. Аав минь, та сүртэй заны чанд ээж минь та сайхан сэтгэлийн жигүүр юм шүү. Хамгийн хайртай ээж аавдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд та хоёртоо зөндөө их хайртай шүү. Тэгээд намайг дандаа дэмждэгт баярлалаа. Тэгээд ачийг заал харилцаа мундаг болно. За, юуны өмнө намайг төрүүлж өсгөсөн ээж аавдаа баярлалаа. Миний өдий зэрэгтэй болж юм. Та хоёрын минь ач шүү. Хайртай шүү. Сайн байцгаана уу ингээд ээж болон ах эгчдээ намайг өсгөн хүмүүжүүлсэнд баярлалаа. Ээждээ энэ өдрийн мэндийг хүргэе. Мөнхөд орших сэтгэлд тань сэв суулгаж томоогүй гэнэн замгаараа гомдоосон бол охиныгоо уучлаарай, тандаа хязгааргүй хайртай шүү. За, сурч хөгжиж өөрийгөө хөгжүүлэхэд нь үргэлж тусалж дэмждэг эцэг эх болон асран ахлагчдаа хайртай шүү. Сайн уу, ааваа. Таныхаа хайрыг бялхаж өссөн болохоор одоо ямар ч гунигтай зовлонтой үе тохиолдсон түүнийг ингээд инээгээд давах эрч хүчтэй цодлог гэгээлэг хүн болгож өсгсөнд маш их баярлалаа. Тэгээд ээж маань цэргийн хүн болохоор ингээд завтай зургүй үед маш их олон таардаг байсан. Тэр болгонд та ээжийн оронд ээж болж давхар намайг хайрлаж хамгаалж өсгсөнд маш их талархдаг. Муухай аашилдаг үнэхээр уучлаарай. Тэгээд тандаа маш их хайртай шүү. Олон олон жил миний хажууд байж туршиж тулж тэгээд яваарай гэж хүсье. Тэгээд маш их хайртай шүү. Тэгээд өдий зэрэгтээ өсгөж хүмүүжүүлсэнд үнэхээр баярлалаа. Энэ боломж нэг тохиолддоггүй. Тэгээд таныг царайг харчвал яг энэ хэлэх гэсэн үгнүүдээ хэлж чадахгүй байх. Тэгээд үнэхээр хайртай шүү. Баярлалаа. Баяртай. Сайн уу, ээжээ. Намайг төрүүлж өдий хүртэл өсгөсөн танд маш их баярлалаа. Хүн танд хайртай шүү. За. Сайн уу, ээжээ. Тэгээд тандаа хайртай шүү. Тэгээд удахгүй болох шалгалтуудаа амжилттай өгөхийг хичээнэ. Баяртай. Сайн уу, аав. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ юуны түрүүнд аавдаа намайг ямар ч үед ямар ч тохиолдолд дэмжиж тусалж өгдөгт үнэхээр их баярлалаа. Тэгээд заримдаа тань руу муухай харьцаад байдаг. Үнэхээр уучлаарай. Охин тандаа хайртай шүү. Өдий зэрэгтээ өсгөж хүмүүжүүлсэн аав ээж хоёртоо бүхнээс илүү хайртай шүү. Тэгээд баяртай. Ээждээ энэ өдрийн мэндийг хүргэе. So thank you for raising me well until this day. And you are the most beautiful soul I've ever met. 그리고 제가 앞으로도 열심히 살며 보답하겠습니다. 사랑해 엄마. 안녕. Ээждээ энэхүү бичлэгийг үзэх өдрийн мэнд хүргэе. Ангир шар уурыг чинь намтарч өссөн болохоор халуун цээжинд чинь тэврүүлж харин чинь номлож өссөн болохоор энэ хорвоод ертөнц танаасаа өөр зүйл хүсэхгүй. Гурван охиныхоо хажууд урт удаан насалж хажууд минь хамт байгаарай ээжээ. Хайртай шүү. Сайн уу ээжээ, танд энэ бичлэг очих өдрийн мэндийг хүргэе. Танд хязгааргүй хайртай шүү. Сайн уу, хайрт ээждээ энэ өдрийн мэндийг хүргэе. Надад үргэлж багш мэт зөвлөж, эмч мэт сувилж өгдөг танд сэтгэлийнхаа гүнээс үргэлж талархаж хайрлаж явдаг шүү. Хайртай аав ээждээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд намайг хайрлаж, өсгөж, хүмүүжүүлж, халамжилж ойлгох үнэхээр их баярлалаа. Хүн начин заавал хариулнаа. Сайн уу эмээ, танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд намайг өдий зэрэгтэй өсгөж хүмүүжүүлж ирсэн тандаа маш их баярлалаа. Тэгээд таны ачааг маш томоор хариулах болно. Тэгээд үргэлж миний дэргэд байж ямар ч үед намайг дэмжиж, итгэж хажууд минь байдаг танд маш их баярлалаа. Тэгээд тандаа зөндөө их хайртай шүү. Хүсье. Сайн байцгаана уу? Эцэг эхчүүдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ сайн уу ааваа ээжээ. Тэгээд намайг хааяа муухай аашилдагт уучлаарай. Гэтэ тэ муухай аашилдаг ч гэсэн яг дотроо хайртайг маань мэдж байгаа хаа. Хайр нь дотроо хална гаднаа гэж Монголын сайн зөр цэцэн үг байна. Тийм. Тэгээд эрүүл энх байж урт удаан бид нартайгаа дандаа хамт байгаарай. Баяртай хайртай шүү. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг үзэж сууж байгаа аавдаа надад итгэж бурууг минь зөв болгож зөвийг минь чиглүүлж явдагт үнэхээр их баярлалаа. Аавынхаа хажууд эрхлэн өнгөрүүлсэн хүүхэд нас минь юугаар ч сольшгүй аз жаргал байлаа. Хайртай шүү ааваа. Сайн уу ээжээ. Өдий хүртэл өсгөж хүмүүжүүлсэнд баярлалаа. Хайртай шүү. Сайн уу, ингээд бүх зүйл баярлдаг шүү. Хайртай шүү, баяртай. Элсэн говийн ширхэг тоогоор ээждээ би дэндүү хайртай, эвлэсэн сүүгэнд залгилсан болохоор ээж минь та бурхнаас ч илүү халуун хэвлийтэй намилсан болохоор хайрлахгүй байхын аргагүй. Хайрын бөөрөөр өсгөсөн болохоор хаанаас ч байсан ээждээ л очино. Ээж минь та эрүүл энх байж охиныхоо хажууд урт удаан байгаарай. Хайртай шүү. Нөө яа чи өдий хүртэл өсгөж өгсөнд чи аймар их талархаж байгаа. Сайн уу? Сайн уу? Анх маш их хүүхэд өсгөж хүмүүжүүлсэнд баярлалаа. Монголын нийгэмд их хэрэгтэй хүн болж өсөж байгаа гэж би итгэдэг. I'm so sorry for the things I do. I hope it doesn't hurt your heart.